Самсан үзэгчтэй тэнгэрлэгээс өнөөдрийн сэдвээ эхлүүлж байна. За өнөөдрийн сэдвээр бид Монголын одоо соёлын өв 6 төрлийн өлүг өрөвлийн 16 олдрыг Америк нэгдсэн улсаас Монгол улсад авчирсантай холбоотойгоор зочтой студидтэй ураад байгаа юм. За энэ удаад миний зүүн гар талаас байгалийн түүхийн хүмүүсийн захирал Бод Баяр, за мөн түүний цаатал шинжлэх ухааны академийн палеонтологийн хурлынгийн палеозологийн салбарын эрхлэгч Майн Баяр нар ирсэн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Монголын соёлын өв 6 төрлийн өлүг өрөвлийн 16 олдрыг бол хамгийн сүүлийн байдлаар Монгол улсад авчирсан тухай мэдээлэл бол өчигдөр цацагдж эхэлсэн. За энэ талаар хэдүүлээ яриагаа эхлэе гэж бодож байна. Энд одоо хичнээн 6 төрлийн гэдэг нь ямар төрлийн өлүг өрөвлийн олдор ягаад одоо зөвхөн Монголоос олдох боломжтой өлүг өрөвлүүд энэ дотор одоо гарсан байсан юм бэ гэдгээс эхлэв. За нэгдүгürt энэ асуудлыг ярихаас өмнө бол бас Монголоос яг ямар өлүг өрөвлүүд хэдэн төрлийн хэдэн одоо зүйлийн өлүг өрөвл олддог вэ гэдэг мэдээлэл өгсөн зү баг тийм. Тэгэхээр Монголоос бол үндсэндээ нэг 7 нэгч бүлэг гэж хэлдэг. Нэгч бүлэгт хамаарах за нэг 55 төрлийн 88-9 зүйлийн одоо өлүг өрөвл бол тогтоогдсон. Энэ бол дэлхийн өлүг өрөвлийн за 3-ны 1-т хамаарах одоо англи зүй тийм. Одоо олдч тогтоогдсон байдаг. За Монгол их гэдэг нь одоо л нэгэнт тогтоогдсон одоо материал дээр үндэслээд тэрнтэй бас харьцуулж үзээд Монгол их юм байна, энэ Монголын материал юм байна гэж авцардаг. Аксиди боловч одоо Монголын одоо их газар энэ одоо өлгөрүүл олддог олдорт газрууд маань бас үргэлжлээд бас хятад нутагт бас байдаг. Гэхдээ хятадас олддог өлгөрүүлүүдийн англи зүй бас арай өөр, арай өөр төвшнийг бас арай өөр нэр өстэй тийм ингээд бас хамааруулах юм бий л дээ. А тэгтээ ингээд өсөлтрийн одоо ирсэн 6 одоо бүлэг гэж ярих юм. Одоо овогт хамаарах юм. Одоо үндсэндээ тарбозавр юу, тиранозаврын овогт хамаарах өлгөрүүлүүд байна. Эверт өлгөрүүлүүд хамаарах өлгөрүүлүүд байна. За мөн завролоп суюу нухсуушд өлгөрүүлд хамаарах өлгөрүүлүүд. За тэгээд мөн хоёрт өлгөрүүлд хамаарах өлгөрүүл гэсэн ийм одоо өлгөрүүл боёо. Нийтдээ 43 хайрцаг тий. Одоо одоо бүх өлгөрүүлүүд энэ одоо дотор нь ингээд тус тусд нь савлаад тэгээд нийтдээ 43 хайрцаг болсон. А тэрнэр бол 16 бий даасан. Одоо нэг нэг одоо шууд хэлэхэд одоо иж хүртэл одоо хэлж болох нэг бадгалуудад ирсэн байсан. А ерөнхийдөө их хвчлэн бол толгойн яснууд байсан. Энэ бол одоо бас одоо судлаач болгон тэр болгон одоо хэдийгээр бид нар одоо палеонтолог өрөөлөнгийн сан өмөрөгт бас байхгүй төр тийм олдорууд ирсэн. Тэгэхээр энэ бол бас цааш та судалгааны ач холбогдолтой өнөр ач холбогдолтой гэж харж байгаа. А 16 өлүг өрөвл гэд тэгэхээр бүтэн өлүг өрөвл нь тэндээс хэд байсан юм бол хичнээн байсан юм бол ямар төрлүүд нь бүтэн? За ер нь бол өчтөр бол нөгөө гайлын хяналтын одоо дор бид нар одоо урчилсан одоо маягаар одоо мэдүүлгийг бэлтэх протокол хөтлөх маягаар хүлээ авах гэдэг нь ажил хийсэн. Тийм учраас бол одоо шууд хэлэхэд л хоёр бол бүтэн өлүг өрөвл. Гэхдээ бол маш том амтд бол биш. Нэг нь бол одоо бидний одоо 1920 онд анх олдсон Рой Чапн Эндрюсийн одоо Төв Азийн уруудах экспедицийн олж тодорхой тогтоосон эвэрт өлүг өрөвл гэж байдаг. Тэр маань бол бүр ингээд бүтэлгээтэйг байсан. За нэг нь бол бас мөн ялгаагүй тэр экспедицтэй холбоотой авиафтер гэж өлүг өрөвл. Энэ үлэг рүүлүүдийн олдрууд бол маш сайн хадгалалттай, маш сайн бас ингээд боловсруулт гэсэн. Яг харамсалтай нь бол яг нөгөө тээвэрлэлтийн явцд бол жоохон эвдэрсэн асуудал гарсан. Тэр бол гэдэг нь одоо дараа дараа чинь үе шатнд бол сэргээнц сурлах тэ боловсруулах за тэгэ шинжилгээ шинжилгээ хэрэгэлтэн дор бол явагдах. Хэлцэн гоогаар ингээд боловсруудаа харагдах бах. Тэр үр дүнгийн бол дараа нь харуулах бол яг тэр хоёр үлэг рүүл маань бол одоо бүтэн гэж хэлж болох. А бусад нь маань бол үндсэндээ бас авраг мах хийдэж байгаа. Одоо бидний сайн мэдэх тарбозавр батар гэл те. Тэрний одоо толгой яснууд. Заварг хэд тав байсан уу те? Тав шиг байсан. Тэрний одоо хамгийн нөгөө алдартай нь бол одоо бидний нөгөө кино жүжигч нөгөө Николас Кейдж шүү те. Одоо Холливуудын од тэр нөхрийг чинь одоо бас цуглуулганд байсан. Одоо Монголын гэж тодтолтой тарбозаврын толгой хүртэл одоо ирснээр энэ бол онцлогтой. За мөн ялгаагүй одоо энэ дотор Монголоос тодорхойлогдсон Төв Азиас бол үндсэндээ 3 төрөл 3 зүйл одоо тодорхойлогдсон байдаг. Алериумс, Алтай, Алериумс, Приметус гэд 2 Монголоос тодорхойлогдсон. Нэг нь бол Хятадас болголоо тогтоогдсон тийм үү. Одоо үлгэрүүл байдаг. Тэр нь бол одоо шууд хамаарлаар бол одоо тэр манай тарбозавртаа үеэл гэж хэлдэг. Тэгээ одоо тийм бүлгийн одоо үлгэрүүл энэ одоо айгуугаа сайн хадгалалттай тийм толгойс
ирсэн байгаа. Энэ бол юу гэрэ шинжилгээ хандлал бол маш өндөр ач холбогдолтой юм. Яагаад тэгэхээр өмнө олдсон буюу одоо 1976 онд тогтогдсон тэр Айлеримус Примертусийн материал гэдэгэд л бол жоохон хагасдтуудын тулгай хэвээрээ тэг бүрэн бүс гэсэн үг. Тэгэхээр яг нь ер нь бол шинжилгээ хандлал энэ бол бие даасан төрөл болж чадах юм байна гэдэг бол даасан. Мөн 2009 онд олдсон Айлеримус Алтай гэдэг төрөл нь бол нилээс хадгалттай болооч биеийн бас нисэгчлээ яснууд байдаг. Гэр одоо энэ одоо ирсэн материалдаас ингээ харахад л магадгүйгээр одоо тухайн үлэг гөрүүлийн одоо өсөлт онткнезийн одоо судалгаанд бас маш өндөр ач холбогдолтой тийм материал хүртэл ирсэн байж. А одоо эдгэрийг хүлээж аваад засаж сэлбээд хэлхэж тавиад үзэр болох ёстой. Тэгэхээр Байгалийн түүхийн музейн хувьд одоо эдгэрийг одоо байрлуулах танхима яаж бэлдэж байна? Өмнө нь бас ингээд авчирчсан байгаа үлг гөрүүлийн яснуудын хадгалалт хамгаалалт бас танаа дээр ямар хөө байгаа юм бэ? Тийм, яг нь ер нь 2012 оноос Монгол Улсын Засгийн Газар, Америк нэгдсэн улсын засгийн газар хамтран одоо Монгол Улсын нутгаас хууль бусаар хэл гарч, за Америк нэгдсэн улсад очисон энэ одоо палеонтологийн олдруудыг буцааж авах ажлууд их анх эхэлсэн байдаг. За та бүхэн мэдж байгаа 2013 онд бол 5 сарын 17-нд одоо Тарбозавр Батарын одоо хэлхий яс бол Монголд иргэн ирж одоо үзэгч олондоо бол бас төлөвлөж исэн. За энэ бол ингэж одоо энэ ажлаар бол анх эхэлсэн байдаг. Ер нь бол энэ нийтээ бол энэ удаагийн татаа авалт нийт 5 удаагийн татаа авалт болж байгаа. Тэгээд нэг 58 ер нь 60-аад орчим одоо иж бүрдэл одоо музейн үзмэрийн шаардлага хангасан ийм одоо олдвар хэрэгждэггүй бол үзмэрийн цуглуулга бол манай музейн самарт бол бүрдэгдээд байна. А бид бүхэн маань энэ одоо өөрийнхөө байранд одоо тусаар тогтнолын ордон нэг гэсэн энэ байршилд байгаа хуучин Ленин музейн байранд бол манайх үйл ажиллагаа явуулж байгаа. За энэний бол одоо хоёр давхарт бол яг одоо дунд төрөмлийн 90 үе тийм ээ. Яг энэ одоо динозаврын одоо оршин амьдарч исэн энэ цаг үеийг үзүүлсэн танхимд бол манай одоо энэ 60-аад үзмэрийн одоо 30 гаруй үзмэр нь бол дэглэгдсэн байдаг. За буснууд бол одоо судалгааны сав амрагт бол хадгалагдаж байгаа. За өчигдрийн одоо ирсэн саяны манай судлаачийн дурдсан энэ үзмэр цуглуулга юм бол бас тодорхой хэсэг нь бол бас үзмэр тавигдах хуйц ийм төвшөнд бас ийм олдрууд ирсэн. Гэхдээ мэдээж тодорхой төвшөнд энийг бас судалгааны эргэлтэнд оруулах, тэгээд дараа нь бол бас бэхжүүлэх, сэргэн сурлах ингээд бол одоо үзмэрийн танхим тавихад бол манай музей бол бүрэн боломжтой танхим хувьд бол тийм гэж үзэж байна. А Монголоос олддог үлэг гөрөөлүүдийн төрөл 7 энэ төрөл маань яг одоо аль 90 үед хамаарах үлэг гөрөөлүүд голчлон байд юм бол одоо Т-Рекс буюу Тираносавр бол одоо үлэг гөрөөлүүдийн хаан гэж одоо судлаачид ярьдаг те маш том биетэй дээр нь махчин төрлийн тэр төрлийн одоо жишээлбэл хэд байх вэ? Ямар одоо төрлүүд байх вэ? А зүгээр одоо өвсөн тижээлтэй одоо галуу хөшүүд ч гэдэм үү одоо тэр нөгөө трасератопсын бас нэг нөгөөх нь байдаг штэ тийг арай төстэй тийм үлэг гөрүүлийн тэр манад одоо бүртгэгдсэн байдаг юм байлээ. Яг нь 7 нэгч бүлэг гэж л одоо үндсэндээ бол үлэг гөрүүлийн одоо үлэг гөрүүл маань одоо хамгийн эхлээд гөрүүл арцагт, шувуу арцагт гэдэг. Тэгээд шувуу арцагт нь одоо юу гэдэг юм одоо шувуутай төстэй арцагтай амьддаг гэсэн үг. А гөрүүл арцагт гэнгүүт гөрүүлтэй төстэй арцагтай тийм амьдд ордог. А энэ дотор нь бол махан гэдэг шидэм болон өвс гэдэг хуйлааж багтаж байдаг. А энэ дотор нь бүр хуваагаад үзэхээр анхных нь бол терапод гэж. За бидний нөгөө сая яриад байгаа тираназаур гэдэг чинь терапод бүлэгтэй бай махан гэдэг бүлэгтэй хам. Тэгэдэг шувуу арцагтай хамаарна гэсэн үг. Тэгээд энэ үлэг гөрүүлийн одоо анхны Монголоос олдсон болон Төв Азиас бүр одоо хамгийн бүр томоохон тоцох олдор бол 1940-од оноос үүлэр Монголд ажилдсан одоо тухайн үеийн зөвлөлтийн экспед Орос улбаны улс экспедиц олсон одоо Тарбозавр Батар маань 1955 онд мэндэлсэн байдаг. Шинжилгээ хандлал Тарбозавр Батар Милео гэж бүр тодтолтоор орж ирсэн. Энэ маань бол Умард Америкас улддаг бидний одоо таниждаг сайн хэлээд нэрээ нэлээд тахшгүй Тираназавр Экс гэдэг энэний одоо удам үйл тэгээ одоо болж өрч байгаа. За дараачи одоо таны хэлдгээр одоо трицератопсыг яриад багш трицератопсыг буюу бас нэг зүйлэгт нь буюу трицератопсыг гэдэг эвэртийг үлгэрүүлдэг хамарсан үлгэр бүлэг байдаг. Тэр бүлэгт намрахдах одоо бидний одоо сайн мэдэх үлгэр бол протоцератопс эндрюс гэдэг 1924 онд бас тодорхойлогдсон юм үлгэр байдаг. За энэ үлгэр бол мөн ялгаагүй Монголын одоо айгуу тийм симпл бүр нэрийн хуудас болсон үлгэр бол одоогоос бараг 100 жилийн өмнө одоо тийе 90 жилийн өмнө болсон одоо үлдэг гөрөл шүү дээ.
За тэдний дараагийн одоо түрүүний бас тэр нухсуу шүт гэдэг асууж бас тэр чинь ер нь бол доктор яг та бол аюу зүв асууж байгаа байхгүй. Нухсуу шүт гэдэг маань бол орнитоп под буюу одоо яг шуваа арцдаг өвлөг гүрэл дотор багтдаг тийм өвлөг гүрэл байдаг. Тэгэхээр тэр өвлөг гүрэл маань бол бас Монголоос одоо эгонодонт гэдэг бүр ялгаа явж яг нухсуу шүт гэдэг тэнгуүтийг хоёр зүйл олддог. Тэр нь бол Zaurolophus angustricus нэг нь бол Marsboldia гэдэг. Тэгээд ийм төрлүүдөл тодорхойлогдсон байна. Дилинк нь аль ирэнг үед хамаарах вэ? За, ер нь бол дилинк нь бол хожуу цэрдийн ер нь галуут олдсон одоо амьдчилсэн буюу одоогоос нэг 120-аас нэг 65-60 сая жилийн өмнө хамаарах одоо цаг хугацаанд амьдчилсэн өдлөгрүүд нь Монголоос олддог. Тэгэхээр ингээд ярихаар одоо хүмүүсийн хувьд бид нэр одоо Монгол улс ялангуяа одоо говийн хэсэг бол яхаар өвлөг гөрүүлийн үлхийн нутаг гэж ерөнхийд нь мэдэх болохоос биш яг ямар өвлөг гөрүүл олддгийг а ямар өвлөг гөрүүлүүд амьдарч ирсэн гэдэг мэдлэг бол алдсан гоо баг юм шиг надад санагддаг байхгүй. Тэгэхээр жишээлбэл музейн зүгээс одоо хүмүүсийг мэдлэгжүүлэх те үе цаг үе болгоныг нь одоо таниулах энэ цаг үед амьдарч ирсэн өвлөг гөрүүлээс яг аль нь Монголын аль газар нутагт байсан бэ гэдгийг одоо та хэд бас дэгэлж тавьсан байх гэж би бас бодож байна. Тэг яг ер нь Монгол Улсын засгийн газрын хөтөлбөрт Монгол Өв ба Дэлхий дахин гэсэн одоо зорилт тусгагдсан. За энэ зорилтын хүрээнд соёлын яамнаас бол одоо хуйлвсаар хэлээр гарсан одоо түүх соёл одоо палеонтогийн олдруудаа буцаан авчрах, хамтран судлах, тийм ээ одоо хамтарсан үзэсгэлэн гарах одоо ийм одоо үйл ажиллагааг бол шатраатаа хэрэгжүүлж байна. За энэ хүрээнд бол энэ Америк нэгдсэн улсын засгийн газартай одоо хамтарч энэ одоо 5 удаагийн татаа авалтаар бол энэ хуйлвсаар гарсан олдор хэрэгдлүүнээ бол авчирлаа. За энэ гэхдээ бас их амаргүй. Энэ дээр бол бас цохон хэлэхэд Америкийн талын одоо засгийн газар одоо хууль хүчний байгууллагууд судлаачид бол одоо хамтран ажиллаж энэ олдруудыг бол эх оронд нь буцаа авчирч байна. Одоо тодорхой хэлэх юм бол түрүү хэлсэн дээр тэр аюу Тарбазаур Батарыг одоо авчирхад одоо 12 оны 5 сарын 18-нд дуудлах удаанд орох гэжсэн. Тийм тэгэхэд бол одоо тэрийг мэдээд ингээд 3 удаагийн шүүх хурлаар орж ийж одоо 12 сард бол одоо Монголын одоо Монголоос гаралтай тийм ээ ийм одоо олдор хэрэгддэг юм а гэдгийг нь шүүхийн өмнө бол нотлосноор одоо Монголын өв гэдэг нь тогтоогдож ингэж одоо эх орондоо ирэх юм ирэх зүйн боломж нь бол нээгдэж байгаа. За үүнээс хойших энэ 5 удаагийн ирж байгаа бүхэл олдрууд бол одоо энэ бүхэл дээр дурдсан одоо байгууллагуудын судлаачдын одоо олон жилийн хөдөлмөрийн үр дүнд хичээл зүтгэлийн үр дүнд бол Монголынх болох нь тогтоогдож ингэж эх орондоо ирж байгаа. Ер нь манай музейн энэ палеонтологийн хэсэг бол яг бүгдээрээ ер нь Америк нэгдсэн улсаас ирсэн энэ олдор хэрэгдлүүдээр одоо баяжигдсан байдаг. А бидний хувьд бол яг өнөөгийн байранд бол бас үзэгч олондоо тодорхой шинжлэх ухааны тийм ээ танин мэдхүн мэдээлэл олох үүднээс бол үзүүлэлт дэгэлтээ бол дэгэлсэн. А за мөн одоо музей гэдэг бол зөвхөн одоо үзэр олондоо дэлгэж дэглэж одоо олон нүд үзлэгээс гадна босрлын хөтөлбөрөөр тийм ээ төрөл бүрийн үйл ажиллагаагаар танин мэдхүн лекц хийх тийм ээ ийм одоо төрөл бүрийн үйл ажиллагаагаар бол үзэгч олондоо бол ойлголт өгдөг. Ер нь бол энэ дээр ингээд холбогдлоо хэлэхэд мэдээж ингээд хууль бусаар хилээр гарсан одоо хин эзээ яаж гаргав тийм ээ энэний одоо хүний итгэдэг олж одоо хариуцлага тооцох нь бол маш чухал. Гэхдээ энэгээр бол энэ асуудал бас шийдэгдэхгүй гэж одоо бид хүн үзэж байгаа. Тиймээс бол бас энэ одоо ард иргэдтэй энэ одоо ховор олдор хэрэгдэхүүнийхэн үнэн цэнийг шинжлэх ухаан таних мэдхүн ач холбогдлыг нь ер нь аливаа улс үндэстний энэ түүх соёл палеонтологийн олдор бол үндэсний баялаг гэж тооцогддог. Тийм учраас бол энэ баялагаа бол одоо хайрлан хамгаалах тийм ээ. Энэ одоо сэтгэхүй ухамсарыг бол одоо багаас нь одоо ард иргэдтэй суулгах үүднээс бол бид нэр яг энд чиглэсэн одоо бүхэл үйл ажиллагааг бол музей дээрээ бол явуулж байна. Ер нь ингээд энэ нийт 5 удаагийн татаа авалтаар ирсэн энэ өвлөг гөрүүлүүдийн энэ олдруудыг тэр асуудыг харж байхад хэдийн үед Монголын хэлийг давсан байдгийн бол дийлэнх нь магадгүй миний бол барагцаалж агаар арчлал эхлээд яг юм ороо бусга болсон үе буюу 90-ад оны ихэн дунд үе болов гэж би таамаглаж байна. Тий, яг одоо яг ер нь бол таамаглаж байгаа тий. Ер нь бол 90-ад оны дунд буюу ер нь 95 он орчмоос бол ер нь гарсан байх гэж таамагладаг. А олдж байгаа цаг хугацааны хувьд ч тийм байгаа орж илэрч байгаа тийм ээ. Тий, тийм учраас бол 90-ад оны дунд үеэс бол хэсэг гарсан юм шиг байгаа юм. Тэгээ одоо бол бас цаашид гарахыг өшөө илэрч олдохыг бол бас үгүйс гарахгүй. А энэ дээр бол бас энэ хоёр улсын бас гэрэг дурдах хэрэгтэй. Одоо өмч хөрөнгийг харилцсан маргаангүй нөхслөөр одоо
хүлээлгэн өгөх гэсэн ийм одоо гэрээ байгуулсны үндсэн дээр бас ингэж энэ дөр алдруудыг бол Монгол улсад хүлээлгэж өгөөд одоо шүүхийн процессын дараа тийм ээ ингэж тэгээд тэр хүлээ авах ёслол болдог. За үе үеийн Америкт суугаа Монголын элчин сайд одоо Алтан Гэрэл сайд, Отгон Баяр сайд за энэ удаагийн татаа авалтан дээр бол Батбаяр элчин сайд энэ одоо гэрээн дээр бол Монголын тас гарын үсэг зурсан. А ингээд бол хүлээ авах ёслолыг бол бас мөн Америкт хийдэг. За одоо энэ удаагийн хүлээ авалтын одоо хүлээлгэх Монгол улсад хүлээлгэх ёслолыг бол одоо манай Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Америк нэгдсэн улсад ажиллах үед бол одоо конгрессийн номын санд бол хийсэн. Ингээд бол дараа нь бол Монгол улс руу ачигдж ингэж ирээд одоо мужийн саамартууд хүлээ авч байгаа. За мэдээж ирж байгаа болгон бол бас үзмийн шаардлага хангахгүй. А ийм учраас бол бусад одоо ерөнхийдөө бол ингээд жижиг детал хэсгээр нь ярих юм бол 1500 орчим детал хэсгүүд ирсэн. Байдаг нь 5 удаагийн юугаар бол ирэлтээр бол а яг одоо одоо нэг бодгалын хувьд тийм ээ нэг иж хүрдэл болсон юм үзмрийн хувьд бол одоо энэ ирэлттэйгээ нийлээд бол бас 60-аад ийм үзмрүүд бол бий болоод байгаа. За манай улсын хувьд бас энэ палеонтолог археологийн салбар маань одоо хөгжлөн ямар төвшөнд байгаа юм бэ гэдгийг бас асуумаар байна тийм ээ. А бид нар яг өөрсдийн өмч буюу өөртөө яг малтаж гаргаж ирсэн бас тийм үлгэрүүлийн тийм эртний тийм одоо үлдгдлүүд хэрэглэх байдгийн бол одоо яг судалгааны түвшинд ямар ямар хэрэглэгдэхүүнүүд ямар ямар зүйлүүд бас ашиглагдаж байгаа юм бэл. За ер нь бол одоо палеонтолог за археологиг бол би яриад байгаа хөө те. Палеонтологийн хувьд бол одоо нэг миний яг судалгадах хүн манай байгууллагын одоо үндсэн чиглэлээ. Тэгээ палеонтолог гэдэг нь маш өргөн асуудал. А тэр дотор бид нар бол одоо нэг яг л тань мэдхөөл хамгийн өндөр ач холбогдолтой гэж үзэл үлгэрүүл яриад байгаа тийм. Тэгэхээр өөр нь бол палеонтолог Монгол орноос л үндсэндээ нэг 700 сая жилийн өмнөх одоо эртний амьд туурхны үлдгэлээс гоолаад тэгээд одоо хүндрэлтэнтэй бол үүссэн цаг одоо зэрэгцээд амьдарч ирсэн бүхэл одоо сүмж үхсэн амьдтын үлдгэлийг судалдаг. А тэгэхээр тэр хэмжээнд одоо бол манай судлагдах хүмүүс болон судалгааны материал за энэ одоо гарч байгаа үрдүн өдрөр бол бид нар бол дэлхийд ер нь бол айргийн тавтал баттай л байж идэг. Яагаад вэ гэхээр Монгол бол тэр чигээрэл одоо дэлхийн шим ертөнцийн үүсэл хөгжилтэй салшгүй холбоотой энэ баримтыг хадгалж үлдсэн үлгийн нутгаар бид нар төрснөр их азтай. Тэгэхээр энэ болгоно бол бид нар түгээж ингэ дэлгэрүүлж явдаг. А мэдээж энэ үгдийг одоо судлах хэрэгтэй цаг хугацаа айгүй урт хугацааг туулдаг. Одоо бидний одоо нэг хэл занч нар бол одоо магадгүй зарим хүмүүс тэгж ойлгохгүй шүү дээ. Зүгээр хээр ингэ нэг юм зүгээр яс хэвдэж идэх хөсөр яс гэдэг ингээл авцрал зүгээр ингээд судалж гэдэг тэр бол одоо эсвэл айгүй дутагдталтай талахгүй юу гэхээр тухайн амт маань сүн мөхөөд одоо үхээд тэ хадгалагдаад тэгээд хурц шуурган булагдаад тэгээд айгүй их цаг хугацаа туулаад ингээд яг хурцтайгаа адилхан чулуужаа тэ ингээд ийм болцсон үү тэгээд тэрий чин одоо гаргаж аваад олж аваад тэгээд гаргаад ингээд магадгүй одоо өөр хамгийн энгийн жишээ бол 10 жил бүр ингээд зөвхөн чороо яс өрөө салах гэж цэвэрлэгээсэн тийм ажиллууд ч байж лээ. Тэрний дараа нэг судалгааны үр дүнд гараад ингээм үндсэндээ тэр ясан дээр нэг хүний амьдралын 20 жил баг ингээд зориулагдсан ч судалгаа гэж. Тэгэхээр ер нь бол төрөний хэлдгэр өдөр айргийн тавд байгаа энэ материал, энэ бааз, суур бүх юмараа ингэх юм бол манайд бол одоо юу гэдэг юм палеонтологи олдорч зүйлүүд бол яг одоо хамтарсан болон бие даасан экспедицийн цуглуулж авсан анхны бүх шинжилх ухааны бодтой баримт мэдээлэлтэр анхны шатны бүх юмуудыг тулгуурлаад авцсан юмуд бол маш олон байна. А мэдээж одоо дутагдж байгаа юм юу гэвэл боловсруучны асуудал судлагдах. Яагаад одоо юу гэдэг нь түрүүн ярьж байгаа л да одоо энтертайнмент нөгөө боловсрал яагаад хүмүүс мэдхгүй байгаа хүрхгүй байгаа ер нь бид нар нүүлг гүйл судлаач их цөөхөн биш та. Одоо энэ мэдрэгшлийг сонгоод ажилтдаг залуучууд ер нь одоо ингээд хойч үеийн залуучууд гэдэг нь айгүй цөөхөн биш. Ер нь ингээд яг боловсрыг сонгоод яг энэ нэгөр ингээд мэрэгшээ гэдэг хүмүүс айг бол цөөхөн. А манай ингээд дэлхийн нийтийн бараг судалгаа байт юм байна. Яг энийг ингээд цөм бүрэлдэхүүнээр суудлаа сонирхдаг тийм нэг хэсэг машины насны үе байгаа байхгүй. Яг нүсэл нэг 4-өөс 10 насны хүүхдүүд. Оо өстө динзар. Магадгүй танаа хүүхдэч бараг тэгж л. А гэтэл тэр хугацаанд ингэж яаж гал орхичд юм. Тэгэл нөгөө арын нас үеиг үзэл ингээд томроод ирэх тусмаа нөгөөдгөө чинь нэг те нөгөө баг байхад нэг дурсамж ингээд байсан гэдэг. Тэгээ магадгүй өнөөдөр ингээд бас цаг хугацааны аясаар улс орны янзын хөрөлтөл улс төрийн янзын асуудлаас болоод бид нар маань өнөөдөр байгалийн түүх музей маань ингээд шилжээл нүгэл тэнд дотор байсан музей янз янз үзмөрүүд чинь ингээд наашааш болоод ингээсэр гол нэг тухайн үед ингээд өсчөөсөн хүмүүсд маань ч гэсэн өөртөө бас харах үзэх юм өөдрөө гээд ингээд бас зарим нь бол багы тэр үеийг ингээд мартачихж байгаа байхгүй тийм. Тэгэхээр бидний одоо ингээд анхаарах юм бол үнэхээр болсорлох. Тэгэхээр нөгөө одоо бидний ирсэн байгаа одоо 60 гаруй нэр төрөл ингээд одоо 5 удаагийн таталтар ирсэн үлгэр гүрүүлийн олдор цуглуулгыг
шууд мөзийн үзмөр болохоос илүүтэй хамгийн түрүүнд бол энэ амьтны яг анхан шатны шинжилх ухааны анхан шатны тэр мэдээлэлд нь барьж өгөх хэрэгтэй. Тэгжээч нөгөө тань мэдхүн боловсруулын ач холбогдол өгч эхлэх. Тэгэхгүй бол одоо юу гэдэг тарбузаур батар л тарбузаур батар гэж ерөөсө болохгүй. Яагаад тэр нөгөө энэ ирж байгаа олтор болгоно янз бүр өөр өөр онцлогтой. Тэгээ тэр болгоны ингэж харьцуулсан. За тэгээ нөгөө энэ чинь үзэл үзмөр болгохын тулд нэлээ олон шатны илүүдэг давчж үзмөр бол. Тэгэхээр одоо энэ дараа дараа чинь одоо хийгдэх ажлууд маань бол яг энэ стратегиараа явагдах бах. Тэгээд мэрэгжлийн байгууллагын оролцоо, за тэгээд мэдээж танин мэдүүлэх үртэл болохын үзийн оролцоо энэ улсуудыг сайхан ингээд хамт ажиллахаар сайхан өргөж явж байгаа хөө тэг. Яг энэ ажлуудад бас Монголдо ганц гэж хэлж болох өлүгрүүлийн үзээ буюу одоо байгалийн түүх юм үзээ маань тий. Байгалийн түүх юм үзээ дотор ч өлүгрүүлийн үзээ байгаа гэж ялгаадаа шүү дээ. Тий. Энэ маань бас ямар ажлууд төлөвлөж байгаа бол яг го мэдээж боловсон хүчний хувьд бол бас санал нэг байна. Тийм учраас бид нар бас Америкийн талтай хамтраад энэ орсон олдрууд дээр босруулт хийх, сэргэн сурлах, судлах тал дээр бол бас хамтран ажиллаж өөрсдийнхөө ажилтнуудыг эрдэмшигний ажилтнуудаа сэргэн сурлагч нараа бол бас Америкийн нэгдсэн улсад сургаж босруулж байгаа. За мөн дараагийн хувьд бол мэдээж бидний хувьд бол мүзийн зориултын мөн одоо байгалийн түүхийн мүзийн одоо бүхэл шаардлага нөхцөлийг хангасан ийм хүү байшин барилга бол маш чухал асуудал. Тэгээд Монгол улсын одоо засгийн газрын захиалгаар манай байгалийн түүхийн мүзийн шинэ барилга бол баригдаж байгаа. Тэгэхээр энэ шинэ барилга дээрээ бол бид нэр одоо энэ орчин үеийн мүзийн шаардлагыг хангасан за хүүхэд залуучууд нийт үзэгчтэй бол одоо байгалийн шинжилх ухааны талаар бүрэн цогц мэдээллийг бүрэн авах. Тийм ээ. Түүний дотор бол бас энэ палеонтологийн шинжилх ухаан маань өөрөө багтж байгаа. Тэгээ иймэрхүү одоо нөхцөл боломжийг бүрдүүлсэн энэ сайхан музей бол бас ойрын одоо 5 жилийн хугацаанд бол баригдаж ашиглалтанд оруулнаа гэж одоо төлөвлөж бид нар одоо үзүүлэг дэгдлийн төлөвөө босруулах зэрэгээр бол шийдвэр ажиллаж байна. Тийм. Фитнгрийн амд баригдаж байгаа тэр барилга маань бол одоо манай байгалийн түүхэн музейн ирээдүйн барилга маань музейн үйл ажиллагаа юу барилгын үйл ажиллагаа бол эхэлчихсэн. Тэгээ одоо энэ хавраас бол одоо хэч үргэлжлэн цааш явна. Яг үндсэн нөгөө байгалийн түүхэн музей анх одоо нурагцснаас хойш болоод бараг 5 жил 6 жил болчихо 5 6 жил болчихлоо. Одоо тэгэхээр дахиад 5 жил хүлээж ийж бид нар шинэ музей барилгатай болно гэсэн үг. Тий яг хөө мэдээж энэ их томоохон объект одоо 3 том блокоорс бүрдсэн 44,000 метр квадрат ийм одоо том байгууламж байгаа. Тийм учраас бол мэдээж одоо тодорхой цаг хугацаа бол бас шаардлагадах байх. Гэхдээ бидний зүгээс бол аль болохоор одоо богино хугацаанд одоо ашиглалтанд оруулах талаар бол одоо барилгын компани, соёлын яам тий бүгдээрээ л одоо бүх талаасаа бол хичээн ажиллаж байгаа. Тэрэн дээр одоо нөгөө нэг стандарт буюу нөгөө агааржуулалт одоо чийгшил байх хэвээр хэмжээ гэдэг юм уу тий тэр стандартууд нь яг бүрэн хангагдана гэж үзэж байгаа. Тий. Ер нь яг одоо энэ бидний байршиж байгаа Ленин музей дараа нь одоо Үлэг Гүрэлийн Төв музей маань байрчсан энэ барилга бол уг нь бол музейн зориултын барилга. Гэхдээ бол цаг хугацааны явцад бол энэ бүхний шаардлагыг хангахгүй бага. Тэгэхээр бол одоо энэ шинээр барьдах музей маань бол ерөөсөө орон зайн хувьдч тер за тэр агааржуул тий одоо дулаан тий чийгшилгээд одоо бүхий л одоо шаардлагыг хангасан орчин цагийн одоо ерөөхдөө бол нэг бүс нутагтаа бол өрсөлдөхүй хэмжээний үндэсний хэмжээний юм музей барихаар бол бид нар төлөвлөж ажиллаж байна. За гэхдээ сая санахны Эхтэнгэрийн аманд байгаа барилга оролцоогоор бараг өсвөлийн 3 жил бараг хөдлөөгүй байна. Миний бодолд санаж байгаагаар. Тэгэхээр барилга ажиллаа сайн явагдахгүй байгаа юм шиг. Энд ямар нэгэн гацаа байна уу? Гүүг яг энд нь бол засгийн газрын шийдвэр бол яг ингээд мэдээж бид нар бол газар тий барилгаа бол хайгаад бас мэдээ тодорхой хугацаа алдсан. Гэхдээ бол ингээд засгийн газар бол одоо шуурхай шийдвэрлээд хөрөнгөсөх ерөнхий сайдын одоо ерөнхийлөгч маань ерөнхий сайд байх үед бол бид нар энэ газрыг шийдэж өгсөн. Ингээд өнгөрсөн жил бол тендерт бол нөгөө гүйцэтгэгч компани маань шалгараад тэгээ одоо өнгөрсөн оны 8 сараас бол барилгын ажил бол эхэлчихсэн явж байгаа. Тийм болохоор бол бид нар бол одоо бол яг тэр календарсан төлөвлөгөөний дагуу бүх үйл ажиллагаа явагдаад төвлөсөн хугацаанд бол ашиглалтанд орно гэдэг дээр бол бас итгэдэг төгс байна. Түрүүний нэг ярьжсэн сэдвээ эргээд нэг орё гэж бодож чинь асуу гэж бодож чинь нөгөө хүмүүсийг одоо мэдлэгжүүлэх, мэдлэлтэй болох, боловсралтай болоохд нөгөө судлаач хүмүүсийн судалгааны нийтлэлүүд их төхөн байдаг л да. Тэгэхээр та хэдний юмд хувьд ямар нийтлүүдийг хичнээн одоо ямар тавтамжтайгаар хаана яаж нийтлэх юм бол тэр нийтлүүдийг бас яаж одоо хүмүүс сонирхож авч үзэх боломжтой гэдэг юм бэл.
За ер нь бол яг манай байгууллагын зүгээс баримтлагдаж ирсэн бол мэдээж шинжлэх ухааны газраар тань мэдхүйн ажлуултай энэ зэн одоо боловсруулалт ажлуудыг нэлээд сайн хийдэг. Ер нь бол манай залуучууд бол одоо олон ерөнхий боловсруулалтын сургуулиуд, нийслэлийн боловсруулалтын газар, одоо боловсруулалтын яам тэр шинжлэх ухааны технологийн сангуудтай хамтраад ингээд сургуулиуд дээр очиод ер нь бол яг тэр сонирхч бүлгийн хүүхдүүдтэй тэр ингээд лекц уншаад яриа өрнүүлээ явдаг. А гэтээ бол энэ бол зөвхөн нэг удаа гээл ингээд үйлдэл болчиход байгаа шүү дээ. Тэнгүүт одоо юу гэдэг давтамжтай маягаар тэр хүүхдүүд хоногшуулах юу байх вэ гэдэг. Тэгээд сүүлийн нэг 3 жил дараалаад бол нэг одоо танин мэдхүйн тийм комик маягийн ном. За тэгээд одоо гадны одоо өндөр хөгжилтэй орноос одоо эрхийн дагуу орчуулад ингээд танилцуулж байгаа нэмэр тохимол дээр л ажиллаад ер нь үлг гүрүүл гэдэг юм бол маш сайн танилцуулахыг их оролж байна. Гэхдээ үлг гүрүүл гэдэг юм бол оо баг би баг ингээд хэлэхээс л өөдөөр баг хүүхдүүд бол бүр динозавр гэдгээр нь бүр ингээд бүр тирэкс тирэкс гэдэг бүр тэрүүгээр нь аягүй сайн ялцсан юм билээ. Тэгэхээр нөгөө тэн дээр нэг дөрвөлжил бид нар ажиллахгүй бол бас нөгөө цаг үеийн хөл нөлөөс те одоо яг тирэксийг сонирхч байвал тэр тирэксийн л одоо те босгоол ингээд тирэкстэй орчны л бүү бий болгоод их юм бол энэ бол магадгүй бидний нэг хийж чадах ажил болох гэж байна. А ер нь бол бидний гол одоо ажил бол мэдээж дэлхийн шинжлэх ухаан, дэлхийн шим ертөнцийн түүхэнд л хов нөр оруулах тий юм шүү дээ. Тэгэхээр нөгөө бидний одоо хийж байгаа бүтээл одоо бичсэн юмуд л дандаа ихэвчлэн нөгөө гадаадад шихуу хэвлэгдчихдэг. За тэгээд Монголд ингээд хэвлэл яа гэхээр нөгөө бид чинь бас нөгөө олон жилийн одоо хөдөлмөрөө ингээд зарцуулж байгаа л нэг удаа ингээд айгуу сайн тийм одоо юу гэдэг саналыг тавиал та одоо юу гэдэг саналаа дэвшүүлж байгаа тэргээ батлах гал ингээд үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэргээ нэг батлал ингээд хөвлөлттэй бол ихэвчлэн байгаа. Адны том том сэтгүүлүүдээр зориул хөвлөлдчдэг. А мэдээж хүүхдүүд зориулсан ажлуудыг бол ер нь ковидын үеэрч тэр одоо ингээд тэрний дараагийн хугацаанд ч гэсэн тэрнээс өмнө ч ер нь энтертайнмент маягаар бол айгүй сайн өргөжтдөг. Энд ашрамд бол одоо бас манай волонтлог өрөлдөн чинь бас хажуудаа үлг гүрүүлийн музейтэй тэр музей маань бол өдрүүлга ажиллаж яадаг хаана байдаг вэ гэхээр хүн уулт өгдөн шүү дээ. Тэгэхээр хүмүүс бас нөгөө зарим мэдээллүүдийг бас их дутуу авчин. Тэгээд тэрнээсээ үүдэл бүх юмуудыг холиод ингээ явааддаг. Тэгээд нөгөө үлг гүрүүлийн хаана байдаг хүн уулт дотор нэг гурван том дензар байдаг шүү дээ. Тэр нь юм уу гэдэг үгүй бид нар бүр цаана ингээ бүр жижигхэн 300 м квадрат ингээ 55 нэр төрлийн бараг 100 гаруй үзмрээс үлдсэн тийм палеонтологийн музей хүртэл байгуулсан. Одоо төр хугацаагаар тэнд ингээ ажиллаад явж байна. Тэгээд тэндээс бол зөндөө одоо альбиасны одоо палеонтологийн судлаачдын өөрсдөх нь олж тодруулаад тодорхойлсон яг Монголын одоо баттай одоо тэр нутгаа тэр аймгийн тэр сумаас олдсон тийм олдвт газраас тэдэн сая жилийн наснаа ийм олдвт газраас олдсон гэж бичигдсэн ийм үндсэн хөртлөө ажиллаж байна. Тэгэхээр энэ бол бас л бидний нөгөө боловсруулалтын системийн салбарт руу оруулж байгаа бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтын нэг л юм тийм. За урилга хүлээж авч ирж ялцсан та бүхэнд баярлалаа. Одоо сая ярьсан болоо одоо бүх ажилд нь бас амжилт хүсье. Баярлалаа. Өдөртөө бид та бүхэнд өнөөдрийн сэдвээ үзүүллээ. За өнөөдрийн сэдвээр бид Монголын одоо соёлын өв 6 төрлийн үлг гүрүүлийн 16 олдвэрийг Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад одоо авчирсантай холбоотойгоор зочтой урьж ярилцлаа. Хамт байж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.